За сайн байцгаана уу? Сайн байцгаана. За бид 2018 онд Улаанбаатар, Лондон, Улаанбаатар чиглэлд өөрсдийнхөө жижигхэн цэнхэр машинаар аялалд яваад ирсэн залуу асууд байна. За бид аялал жах хугацаанд өөрсдийнхөө адал явдлыг үргэлж видео тэмдэглэлээр үлдээж ирсэн. Одоо энэхүү видео тэмдэглэлээ цуврал аялын нэвтрүүлэг болгон та бүхэндээ хүрэхэд бэлэн болгоод байна. За бид аялал жах хугацаанд нийтдээ 47,000 км замыг туулсан байна. Мөн 161 өдрийн туршид 41 улсын нутаг дэвсгэр дээгүүр хөндлөнгөлд аялсан байна. За ингээд та бүхэн бидний аяллаа сонин хачин адал явдал гайхамшигтай учирлуудыг хүлээн авч үзнэ үү. За өнөөдөр 2 цагт анхны хэлэх гад Монгол улсынхаа торгон хэлний бомбт дээр ингээд ирчээд байж байна. Монгол орныхаа хэлийг гараад явж байгаа агшнаа утсан дээрээ буулгаж байна. Яагаад гэвэл энэ хэл дээр камер ямар нэгэн зураг авах хориотой байдаг. Тэр жоохон нууцаар маягийн ингээд машин дотроосоо Баян аймгийн Улаанбаатар бомбтоор гарч байна. Гарлаа. За ингээд унтраа да. Бид хоёр Оросын хэлийг гарах гэж нийтдээ 4 удаа үзээд эхний 3 нь амжилттай болсон байна. Бид хоёр сая хэллийн зурвасаас хөөгдөд гараад ирлээ. Маш олон монголчууд Казахстан улс руу машинаа оруулаад тэгээ зарчдаг учраас ийм зөөврөлтэй жижиг тэрэг оруулахгүй. Ер нь баг хоригдсон шахуу гэж тэгж байна. За яагаад тэгэхээр бид хоёр сарын өмнө машиныхаа өнгийг солиулж бодсон. За тэгээ шинэ гэрчлэгээ авсан гэсэн шалтгаанаар Казахстан улс руу машина зарнаа гэд бид хоёрыг оруулахгүй маш их хүндрэл гаргалаа. За ерөнхийдөө баруун аймагуудын хэлээр бол жижиг тэрэг тэгээ зарсаар байгаа ер нь хашраачихсан юм байна. Ямар нэгэн аргаар л хэл гарна да. Гол одоо чинь 30-40 орноор орох гэж байгаа хүмүүс Монголоос гарч чадахгүй гэж юу байхад. Уул нь бол Баян өлгийн бомбтоор гарахгүй гэхээр энд ирээд Боршогийн бомбтоор гарч Казахстан руу явах төлөвлөгөөтэй байсан боловч машина эвдэлсний улмаас цаашаа аяллаа үргэлжлүүлэх боломжгүй боллоо. Нилээ одоо явж байгаад харанхууд хажуу тийш харж байгаа нэг ураг шаарсан дахиад нэг чулуу цогсон доороос тэгээд бүх юм зүгээр болсон. Энэ яг ид чичиг. За одоо өчнөө одоо унтрааж асааж үзлээ. Энэгээр тэргээр зөндөө тонгочлоод явлаа. Одоо машин маань хэвийн байдалтай орсон болтой. Ямар онцтойг нь сайн мэдэхгүй нь ямар тач хэвийн болсон байна. Тэгээд одоо эндээс завхны сонгиноосоо бит хоёр хойшоогоо хөдлөөд. За тэгээд өнөөдөр өглөө арц суурийн бомбтой хэл гарахыг завдсан боловч Оросууд бас л бит хоёрыг буцаалаа. Баян өлгийгөөс бутсан, завхнаас бутсан, хяхтарууд нэмрэгүү хятад руу машинтайгаа гарах боломжгүй. Яг одоогоор дараагийнхаа хувилбарыг бодоод байж байна. Яавал дээр юм бол хайчих уу, Улаанбаатар орох уу, машинаа үлдээх үү, солих уу, нисэх үү, одоо
Ямар нэгэн арга байж л таараа энэ зундаа заавал дэлхийг тойрч л таараа. За тэгээд өнөөдөр Алтан булаг бомт руу ирсэн байна. бид хоёр одоо тэгээд эндээс Иркутск, байгаль нуур Иркутск өнөөдөр орно. Тэгээд даатгал байхгүй. Яах юм бол доо мэдгүй ямар ч байсан гараад явчих. Зам цагдаа явдгийг таараасай. Хатгамо. Хой байдаг гэж хэлээд байгаа юм шүү. Вчерашний вечер из подворотни на вся согласен. Спасаться нечем, и я охотник. Энэ зураглыг бол санаж байгаа таньж байгаа хүмүүс маш олон байгаа хаа гэж бодсон. За ингээд Эрхүү хотын намуухан орой болж байна. Алтарт ангар мөрний ирэг дээр ирсэн байна. Үйл зөнгөө хасч байдаг юм мөнхийн гал юм байна. Хуучнаар политехникийн дээд сургууль одоо бол ийм нэртэй болсон байна. Тэртээ 1979 онд манай аав бүтэн жилиг одоо энэ сургууль суралцаж энүүгээр гүйж энэ шатаар орж гарч энэ замын хажуугаар ингээ явж исэн бахан. За би хүүхэд байхдаа бол аавынхаа энэ сурсан сургуулиар орох гэсэн гэж их боддог байсан маань өнөөдөр ингээ бэлээ боллоо. Эрхүү хотоос одоо яг консулын газраас хөдөлж байна. Бид хоёр одоо эндээс Казахстан улсыг зорино. 2 хоног очирлож бүтээсэн ажил маань болохоор машиныхаа даатгалыг хийлгсэн байгаа. Бид хоёр хил дээр жоохон анзаарахгүй байснаасаа болоод даатгалаа хийлгээгүй шууд энд хүрээд ирсэн. Тэгээ одоо ийшлэх тусам цагдаа зогсох аюултай, их өндөрөөр торгуулах аюултай учраас бид хоёр энд 2 хоног хүлээгээд даатгалаа сайхан амжилттай хийлглээ. Бас Эрхүү хотынхоо консул, амар санаа даргатай болон Эрхүү хотынхоо консулын нийт ажилчдаа үнэхээр их баярлаж байна. Бид хоёр их гэр орондоо байгаа юм шиг л их сайхан амарч авлаа. Одоо бол цаашаа 35 км-ийг бол маш амжилттай давах эрч хүчээр дүүрэн 35 км. Дүүрэн эндээс одоо ингээ хөдөлж байна. 35,000 шүү. 35,000. За ингээд Оросын нутгаар 3,000 гаруй километр яваад бид хоёр Казахстан улс руу ороход хил дээр ирээд байгаа нь энэ байна. Казахстан улсын хилээр орж ирсэн байна. За ерөнхийдөө Оросоос Казахстан руу орж ирэхэд бол ямар ч асуудал алга. Дөнгөж орж ирээд одоо энэ хард харагдаж байгаа даатгал хийх ёстой. За даатгал нь ингээд нэг инээдтэй манай түүцнүүд чиг нэг юм жоохоо юм дотор нэг хүн суучихсан. Нэг ноутбукн дээр шивээд хевлээд байна. За даатгалгүй бол Казахстаны цагдаа нар бол үнэхээр явуулахгүй гэж одоо бид хоёрт хэлсэн байгаа. За тэгээд бид хоёр одоо даатгалаа авчихсан. Баг зэргийн тэнгээ солиулаад авчихсан. Одоо ингээ Алматы хотын зүг рүү 1200 км явхад бэлэн боллоо. Орос Казахстанаар дугуйтай хэлж байгаа юм л да. За энэ Казахстаны замыг харуулж байна. Яг 500 км явсан байна. Оросын холбооны улс бол эсэргээрээсэн үнэхээр сайхан зантай. Замынхаа хажуугаар битүү модтой, чихтэй, бороотой. Эндсэн жиг ингээ шороо өнөртэй. Тэр одоо баг хэрэггүйгээд далд хийцэн агаар чишүүлэгчээ гаргаж асаахгүй бол хэцүүдэг шинжтэй. Шиндээ яваа ус яхав да ингээд дэлгүүрээс авсан хоолоо идээд байж гэн. Гачин гоё юм хараад авсан. Үргэлж олж жоохон санаа амттай яг юу идээд байгаагаа бүмэд авсан байна. Тэгээд авсан юм чаа бас нэг удаагийн хоол болох хэрэгтэй болохоор идээл байж гэн. Би бүр дахиад нийлэг авчих. Тэрнийх нь эвгүй авчтай. Ерөөсөө яг харагдж байгаа шиг биш юм бэ. Хараад за энэ бол дэлхийн хамгийн гоё амттай гайхамшиг байна гэж бодсон чи. Орол дээр дийсэн чи юу вэ? Аимшигт. За Казахстан улс ирсэн байна. Hello guys, from Taiwan? No. Malaysian? No. Another Indonesian? No. Hong Kong? Beijing. Beijing? From Ulaanbaatar? Yes.
Сонноос дуулах гэдэг. Алматы хотын их аав идэчтэй юм байна. Манай одоо зүрж өнгөрсөн машин болгон хинхэн прус өнгөрдөг шиг энд бол аауд их унсан байт юм байна. Манай Улаанбаатарынхаар зайсан толгойн юм байна шүү. За энд бол ингээ асыг харагч байна, кабел кар байна, галт тэрэг байна. Алдар битсэн хөшөө байна. За тэгээд ер нь бол жижиг амтны хүрээлэн зоопарк маягийн юм байна. Үзэж харах юм нэгөр зөндөө юм байна ямар ч юм. 500 тенге төлөөд ийм юм дээр сууж болох нэ. Анх удаа энэ дээр суух гэж ямар шүү юм үзээд. Энд байгааг нь хараад их аимшигтай зүйл болоо та. Яг вагоны цамаар гэж байна. Та вагон дээр юм. Зэйвэн. Ганцуулган дээр явуулд юм да. Хөлөөрөө юу? За сая би яасан гинэ? За бичлэг үзүүлнэ. Олон нийтэд шууд ил тавь. За ер нь юу болсон? Ямар шиг харагдчихсан? Яг төвтөргөө. Яг төвтөргөө юм дарагдчихсан. Гуг хаалсан. Гуг хаалгал нь 200 тенге. 200 тенге манайхаар одоо нэг 1400 төгрөг юм уу та гэж. Аваасаа шиг гинэ. Мэсэр. За ямар байна? Йоо амар хүнд юм байна. Дөргөдтэй зөв зураг авахуллаа. Энд та нар ирээ зураг авахулахдаа эхлээд үнэ хэдэн фото гэдгээ сайн тохиолдох бол бид 2 цаг эхлээд нэг зураг 1000 тенге гэж хэлсэн. Тэгээд зураг авахулаа төрөөд гэсэн чинь 1500 болцсон байсан. За тэгснээ нэг зураг угаалгахгүй. Доот нь 3 зураг угаалгана. Тэгээд нөгөө 1500-ийн маань зураг хамгийн жижиг хэмжээтэй томогдсон 2500 3000 гэхэд ингэж нэхэж хэллээ. За ингээ машинаа олохоор ирсэн байна. 2600 тенгээр угаагаад өгье гэсэн байгаа. За 3 За ингээ сайхан цэвэрхэн машинтай болоо. Мэдээ өгөөд дэлхийн хамгийн өндөрт байрлах Мөсөн коток дээр ирээд байна. өсөр том коток юм аа. Том коток байна. Бас энэ Алматы дээрс хүн болгоно үзэх хөстэй тийм аттракшн байсан те. Тэгээд засвартай хаалттай сүүчрээс бид нар дотоошоо авч яг гоё тийм мөсөн котокыг үзэж чадсангүй. Гэхдээ яг гадуурны бодлого байгаа л бишээ танилцаад ингээд үзэж байна. Алматы Big Lake гэдэг нэртэй газар ирчээд байж байна. За далайн түвшнээс 2600 м өндөрт авчдаг ийм гоё өндөр Алатай улсын донд ингэж тогтсон байгалийн өрөмц сонь тогтцоо. Алматы хотод ирсэн хүн болгоны заавал орох ёстой газар юм байна. Яг одоо бид хоёр ямар нэгэн ёслолын арга хэмжээ хийх гэж байна. За тэр нь юу вэ гэхээр үдсэн улс орныхоо төг талбайг наах үндэслэлийн арга хэмжээ болох гэж байна. За энэ нөгөө бол бид хоёрын урд нь машинтайгаа биш явган аялсан, үргэлжтэй аялсан, очиж ажиллаж амьдарч исэн улс орнуудын төг талбай байгаа. За бид хоёр хэдийгээр Монгол, Оросоор машинтайгаа яваад ирсэн ч гэсэн урд нь аялсан байсан учраас энд ингээд наалдатай байсан. За харин урд нь ерөөсөө ирж үзэж байгаагүй анхны орн маань бол Казахстан байж таарлаа. За тэгээд яг одоо Казахстан улсын цогийг наах арга хэмжээ болно. Тагдаа нарын зогсоогоод хоёр ингээ өчнөө олон улсын таг талбайг наачаад ягаад Казахстаныг наагаагүй юм бэ гэж асуугаад байсан шүү. Казахстан наада. Казахстан улсаар явж байгаа Алматы хотоор хийж байгаа аялал маань ингээд дуусаад цаашаа Киргизстан улс руу хөдлөнө.